Шуурганд төөрч цасанд богдсон иргэдэд Mongolian Pajero клубын залуус тусалж буй зураг цахим ертөнцөөр тархах болсон. Саяхан гэхэд Төв аймгийн Баян цогт сумаас Улаанбаатар хотыг зорж явсан 3 машинтай 15 хүний амь настыг цаг алдлыг аварч чадсан байгаа. Тухайн үед газар дээр нь очиход 12 том хүн, 3 хүүхэд байжээ. Тус клубын 20-30 залуу иргэдийн дуудлагад тогтмол явдаг бөгөөд өнөөдрийн байдлаар онцгой байдлын албатай хамтран 106 дугаарт иргэдийн дуудлагыг авч ажиллаж байна. Энэхүү клуб нь 2016 оны 1 сарын 4-өөс эхлэн сайн үлсийн аянд нэгдсэн бөгөөд өнөөдрийн байдлаар нийтдээ 300 гаруй автомашиныг хүнд нөхцлөөс гаргаж гарч болзошгүй эрсдлээс сэргийлжээ. Mongolian Pajero клуб төрийн бус байгууллагын тэргүүн болортой хийсэн ярилцлагыг манай сонины Мегмар гарагийн дугаараас хүлээн авч уншаарай.